Багийн суурьаар тоглож байна да Мегастарс. Ай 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 ай. Алтан гэрэл Андрей Кошник гэсэн хоёр алддаг энэ гараад ирсэн алдууд байна да. Мөнхөрийн Уран баяр тоглонд яваад оног авсан. Хаалт юм шиг довтолдоо энэ дэр. Ай. А супер slow motion-ы удаашруу Наран баярын давуулалт. Шугам явдаа Уран баяр шугам тоглосон болохгүй лээ. Яа, Уран баярын хамгаар гэсэн хоёр тоглогч бас өндөр өтөө явахаар байна шүү. Аа, хоёр өндөр арс тоглогч яаж байгаа шугам руу. За хоёр орос тоглогчоор бол ирэх хилүүллээ дээ надад. Уран баярын дараагийн давуу 5-ын болнороо зэрэгтэй эргүүлсэн. Дараалан 2 давуу амжилттай өгүүлсэн гэж онооны тэргүүллийг арилгалаа. Дасгалын өмнө 2 давуу оноо тоглоо Уран баяр. Аа яа яа, Булангийн зай гоё мэдэрсэн давуултай лаа да. Давуулалт. Уран баярын дотгоо эрдэрээс гараад ирлээ. Кирилл Кранын шийдвэртэй байсан юм аа. Яа ихний чинь тоглолтын ажил ажлын тоон дээр хүргээд давуултан дээр ажиллаад Уран баяр. За Түмэн боловсын эсрэг арын төвтгөрөнд тоглосон юм. За давуултуудыг сайхан чанартай гүйцэтгэж байна. Тоглолтын ихний сэдвийн давуулалт бол маш ухаалаг эхлэж байна тоглолтыг. Сайн шийдэж байгаа хаалч үү те. Кранын хоёрын тоглолтын дээр очлоо. Шугам тоглолт нутгалаа. Уран баяр. Уран баяр давт төгөлөг авсан Fire Thompson дотгоо. За Fire Thompson багам нуугч төгөлдөр хураад оруулсан сэрэг дотгоо Уран баярын дотгоо явлаа. Одогч яалт хийдэг үзэгсэн. 19 онд одогдоо 2.1 одогч олдлоо. Мөнхөрийн Уран баяр. За Уран баяр ч одоо бас багасаа л ер нь одоо дээд дишний тоглолтууд дээр баг дагаж явсан тоглогч та. Анх Алтан бурсаас давууч юм одогчин байр дээр хоёр баг өнөөдөр тойргийн сүүлийн тоглолтыг хоорондоо ихнэ. Араас Уран баяр явлаа. Хоёр гарч ирж байна Уран баяр. Тэр матгаа сод руу зориулсан. Тэргүүлээ авах боломжтой бөмбөг байна. Уран баярт найдлаа. Амрын аалнаас явлаа. Хомсог голдоо. Одоо шугам дээр амрыг харуулж байна. Ойлцсонгүй агартаны явуулсан. Ай яй я. Стодо. Нэрээр дагуулж байгаа. Даваа жаргал Цэрэнбаатар нэггүй энэ тоглогчид одоо бас хувийн бэлтгэл сайн хийдэг. Олон жилүүд эсрэг болсон. Уран бэрийн толгойн авсан онооны 7-6. Гамбилгийг оруулж ирлээ. Гамбилыг олон финал үзсэн, плей-офф үзсэн тоглогч. Ийм өрөө амьсгал дунд одоо хэрхэн тоглох нь мэдхэр тоглогчтой. Багийг сэргээдэг тоглогч нэгдээ. Уран баяр дотоод оноогоо 2-1 болголоо. Кранын дөрөв өндрөсөн Арданацын товтгоо. За 5 онон зэрэг үүсэх боломж 3 араас Уран баяр явдаа. Урамтай зөхөх юм аа. Дараалан 2 дахь нэг амжилттай гүйцэтгэж олдуулж байна. 19-14 болгож өөрчлөлтөө. Шугам дагуул нэг дахь гүйцэтгээд 3 араас гэдэг тоглолтод оролцлоо. 5 стат явж байна. Уран баяр 3 араас зогсоо. Яа яа яа. Уран Уран баяр эсвэл 2-ын арна. Араас Уран баяр явна. Аа яа. Халаалтан дээр явж байгаа юм шиг гэж байна. Уран баяр арын тоглоод урамтай зөхөх юм аа. 3 араас сутгаа алдахгүй нэ энэ дээр арын ирсэн холболт дүрийг оноо олгож авлаа. Пиротог нутгыг хөргөлсөн. Дараагийн нутгаа Жироми нутгаа явсан. Шугам руу явсан бөмбөгөн дээр хаалт оромжтой болсон. Мөнхөрийн Уран баяр нутгаа нэг зогсоо чаалтаар тоглолтын их оноог багтаавлаа. Алтан үеиг давалт төгсгсөн. Датлаа. Мөнх сайхны татал тоглолт өргөжлүүлсэн. Сэрэг дотгоонд Уран баярын дотгоо, Уран баярын дотгоороо чөлөөтэй нэвтэрж байна. 4-4 рүү урамтаа сайхан зөглөө. Янис нэг арай. Аа яа яа орд зөгч байгаа бөмбөг шүү дээ. За осод одоо энэ цаг үед бол ховорд харах тоглоомнууд нэгдээ. Цэнд дэвшин давлалт. Уран баяр явна. За сайн дээрээс зөрөх юм аа Уран баяр. Уран баяр дахиад явлаа. Дараагийн тоглоо Моксны би дээрээс ирсэн. Байгаа шүү. Уран баяр явнаа. Онцч байгаа юм юм аа. Хагаагаа. Бид 22-онд авч байлаа. Төв Азийн үндэснүүдийн нэг тэмцээнд шилдэг тоглогчоор шалгарч байлаа. Моксны хаалтнаас гаргасан за. Адриатик хөдөлгөд авсан. Тоглох уран баяраар явна. Захын хаалтнаас гаргасан уран баяр. Яа хоёрын тоглогч чинь хоёрдугаар ээлжинд тоглох тун гоё тэнцээ оноо дишээ явж байна да. Хаалтын гарт эргүүллээ уран баяр. Хорттой гараас аваа гараад ирэх юм ба. Яа даваад онооны тэргүүлээ авч байна. Хөдөлгөөн уран баяр даваад оноо боллоо. А боён зэрэг жоохон гимтэлтэй байгаад байна өнөөдөр. Бүр гоё. Өрөөрөөс тоглох харагдахгүй багч нэ. Ган хөлөг дахиад алдчихлаа. Уран баярын дараас 2 давх амжилттай болсон. 2 онооны тэргүүлэлт оноо олдуулж байна уран баяр. Нэг тун гоё уран хэсгэлтэй хэвтүүлж явах чинь дархан богоос. Цуурыг болдоо. Сайн авсан давтар төгсгөл хийлээ. 32-30-аар Дархан Могоос 2-ыг болгож өөрчиллөө. Яа Түгэн болсоос 2 ээлжин тоглолт авлаа да. Мундаг зэрэгтэй давлаа сүүлийн давлалт уран баяр. За шийдвэр хийсэн тоглолтод эхлэлээ сайхан тавиад гэж бодож тээ. Тэр дундаа уран баяр дээр нэлээд өндөр сайхан холболтууд очиж байна. Да. За ийм хурдан юмтай тоглолт бол ер нь. За өдрийн тоглолтод тойргийн тоглолтууд дээр ч ирэхэд нэг тоглолтын дээр дандаа 30 гаргасан 30 ганцхан оноо нэг зэрэг болгож ойртож авлаа. 20.16-аас алдсан байсан тоглолтыг өндөр тоон дээр ганцхан зэрэг болгож ойртож байна. Уран баяр гартаа тоглоо. Давуултаар оноо аваад араас 2 оноо талаад сулмаг аваад ирсэн уран баярын авдат. Уран баяр 3 араас явсан. Ямар гоё эргүүлвэ. 3-2 болгож өрчөдлөө. Давуулт гүйцэтгээд өөрөө 3 араас тоглохонд явлаа да. Саний Монсоны гарт мэдрээд гарч байгаа бөмбөг энэ төр бол бас л бэлдсэн. Исмаилийн оцгоо 3 араас хуусан. Аали холбоод өгсөн уран баяр дахиад хоёрын албаны голоор орсон. Алтан гэрэл Андрей хоёрын албаны голоор орсон. Уран баяр араас товтолж орж ирж байна да. Вау. За давар. За нэг тойрчлаа шүү дээ. Бүтэн дөрөд байр дээр ирж байна. 31-30. Ямар шүү дээ. Вазах юм авсан уран баяр 2. Аль аль нэг ижин тоглолт руу 20 дахь оноор өгч байна да. Албан тоглолтоо гамсгүй хамгаалалт гоё мэдэрс суулаа. Сөрөг тоглоо явсан уран баяраар явнаа. Хаалтны дүүгээр тоглоод байна. Аазны хаалтны дүүгээр тоглолтоо. 9 онооны тэргүүлэлттэй 3-1 харьцаатаагаар өдөрлийн Яваач जैन да нэг дөрмөг ороод ирлээ. Соклов нутгаа явсан Фаер Томсын хамгаалалт урд хамгаалт. Оновчтой болсон Уран баярын нутгаа. Агаад нарсангүй Уран баяр. 5-5. Ардараас дөрөв дээр хобдод өгсөн Соклов нутгаа хийсэнгүү. Уран баярын нутгаа гартаа хэрэгэл згсэн. Онооны Уран баярын нутгаа явлаа. Соклов авах сүсэд нутгаа хийжтэй дээ. За хурд тэсрэл тэтэр гоё. Энд Солонгосын дийгт ор чадраараа осод одоо сайхан магахлагч орж ирж магадгүй. Цэрэнбаатар гарч ирэх байхаа. Киг болголоо.